За 3 дугаар асуудал болохоор за иргэд олон нийт бол одоо ингэж хяналтаа тавьдаг байх нь бол нэг чухал байж байгаа. За тэн дээр нь болохоор энэ стандартыг мөрдүүлдэг байх бол бас чухал шаардлагатай. За энэ нь болохоор юу хэлж байна гэхээр одоо яг тухайн тайлан мэдээлэл нь болохоор тухайн цаг үедээ гарсан ч гэсэн одоо судлагдсан хэлбрээр байн олон нийтэд ингэж байж идэг те өмнө жилийнх нь харьцуулдаг дата зүйлс нь бол энэ нээлттэйгээр байж идэг. Магадгүй одоо 2024 он, 2020 он, 16 оны сонгуулийн зардал тайлан нэг тод байж идэг те. Эндээс нь болохоор иргэд олон нийт судлаач нар одоо судалгаа их боломжтой байх хэвээр. За мөн өөрийнх нь одоо тойргоос нэр дэвшиж байгаа нэр дэвшигч нарын сонгуулийн зардал хэрхэн өөрчлөгдсөн, хэрхэн өссөн гэдэг энэ дүр зургийг бол харах боломжтой байд нээлттэй байх хэвээр. За ингэснээр бол олон нийт иргэд олон нийт юм бол сонгуульд итгэх иргэдийн итгэл нэмэгдэн. За дүнчлэн одоо энэ мөнгөний сонгууль гэж хэлээд байгаа. Мөнгөтэй, эрх мэдэлтэй хүмүүс сонгуульд төсөлддөг, ялалт байгуулдаг. Энэ асуудал бол өөрчлөгдөх юм боломжтой гэж харж байна. Thank you.